Дэлхийд өрсөлдөх инженерүүдийг Өмнөгов аймагт бэлтгэх зорилгоор уул уурхай эрчим хүч мэдээлэл технологийн чиглэлээр шинжилгээ ухааны технологийн сургуулийг байгуулж байна. За энэ дийлсэн оюутнууд оюу толгой, таван толгой, энержи ресурс зэрэг томоохон уурхай дадлагжиж олон улсын шилдэг сургуулиудад суралцах болоод ажиллах боломж нээлттэй юм байна. Нийт 20 га талбайд байгуулах сургалт эрдэм шинжилгээ үйлдвэрлэлийн цогцолбор нь зөвхөн дотоодын оюутнуудаас гадна олон улсын оюутнуудад нээлттэй байх юм байна. Өнөөдөр манай улс уул уурхай газрын тос эрчим хүчгээд томоохон төслүүдэд хэрэгжүүлэхэд гаднаас өндөр чадвартай инженерүүдийг авч байна. Тэгвэл цаашдаа шинсэргэлтийн бодлогын хүрээнд бүтээн байгуулалт бодлогыг хэрэгжүүлэхэд Монгол улсад инженер техникийн ажилтнууд хамгийн их эрэлттэй байгааг Монгол улсын ерөнхий сайд нээлтийн үеэр онцоллоо. Ирээдүйд бид нарт IT технологийн инженерүүд маш их хэрэгтэй байна. Мөн уул уурхайн салбарын инженерүүд, зам тээвэр, тээвэр логистикийн одоо инженерүүд, ажилтур боловсруулах салбар, боловсруулах үйлдвэрийн инженерүүд, мөн соёлын бүтээч үйлдвэрлэлийг гаргаж ирэх инженерүүд гээд олон инженерүүд нийтдээ бид нарт 38,000 одоо шинэ инженер төлөвийн ажилчид Монгол улсад шаардлагатай байна. Уул уурхайн бүх инженерүүд одоо өмнгийн говт зарим ирж бэлтгэдэх оюутнууд 5 талбаараа дадлах их одоо ийм том боломж үл гарах юма гэж бас бодож байгаамаа. Шинжлэх ухааны технологийн сургуулийн харьяа Өмнөговийн технологийн сургуульд дотоод болон гадаадад магадлан итгэмжлэгдсэн хөтөлбөрүүдээр оюутан илсүүлэх юм. Эхний хэсэгчд 9-р сарын 1-ээс Өмнөгов аймагт хичээллэж эхэлнэ. Инженерчлэлийн чиглэлээр Монгол улсад байхгүй 4 хөтөлбөрөөр оюутан авна. Тэгэхээр одоо юу гэдгийг их сургуулийн мэдээч кампус баригдана. Ахтай их сургуулийн кампусыг бид нүлэхгүйгээр өнөөдөр Өмнөгов аймагт байгаа одоо политехникийн коллеж байгаа. Политехникийн коллежийн лаборатори, политехникийн коллежийн дотор байрыг одоо ашиглаад ингээд бид нэр яг энэ технологийн сургуулийнхаа эсэлтүүдийг сургалтуудыг энэ жил эхлэнэ. Өмнөгов технологийн сургуулийн дээд боловсролын салбарын хөгжлийн нэгэн шин алхам болж их сургуулийг хотгон хэлбрээр хөгжүүлэх сургалт судалгаа үйлдвэрлэлийн цогцлбрийн анхны жишг болох юм байна. Үндсэн дөрвөн мэрэгжил бол олон улсад магадлан итгэмжлэгдсэн. Олон улсын магадлан итгэмжлийн байгууллагаар магадлан итгэмжлэгдсэн. Англи хэлээр шууд сургалтыг явуулах бүрэн боломжтой лицензтэй ийм одоо хөтөлбөрүүд байгаа. Өмнөгов аймгаас 2 цагийн нислэгийн зайд 324 сая хүн, 4 цагийн нислэгийн зайд 1 тэрбум гаруй хүн амьдарч байна. Энэ том зах зээлээс инженерээр суралцах оюутнууд Өмнөговийн шинжлэх ухааны технологийн сургуулийг зорддог ах учиртай. Хөгжил дагуулах бүтээн байгуулалтыг орон нутгад дэмжиж ажиллах юм. Ирж ажиллах багш боловсон хүчнийг одоо энд байрлуулах байр за бусад одоо нийгмийн хангамжуудын бас хангаж ажиллахаар гэдэг хүн бас хамтарч шийдвэр гаргаж байгаа. Шинжлэх ухааны технологийн сургуулийг Өмнөгов аймагт байгуулахаас гадна Дархан уул, Орхон, Төв аймагт үндэсний хэмжээний их сургуулиудыг хотгон хэлбрээр хөгжүүлэх ажилч цаашид үргэлжлэх юм байна. 20 га талбайг хамрах бүтээн байгуулалтанд 180 тэрбум төгрөх шаардлагатай. Төр хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтаар хийх энэ ажлын эхний хөрөнгө оруулалтыг оюу толгой компани хийхээр болжээ.